Миний утсыг аваад хүн байна уу? Буй буй. Сууж байна. Нийгэмд амьдрал амьдарч байхдаа ийм зүйл үзсэн. Усгүй. Эмэгтэйчүүд салсныхаа дараа хүүхэд Англи киноноос чийж. Гараад явчихлаа хэмээн. Тань дээр мэдэгдэнэ. Тийм үү юм уу? Таашаах ийм царайтай хүнд янз бүрийн тохиолдол хачин зүйл ажлаа үргэлжлүүлцгээе. Та бүхэн эерэг хагарны хэлбэж Барилгын өрөө рүү яваарай. Дараагийнх нь ороорой. Мөнсөөгөө. Яагаад хэлээгүй? Юу? Ганцхан чи л байсан. Манай хүүхэд юм манад намайг хайгаад явж байна гэнэ. Юу хий явчихаа юу? Бурхан мэд. Яаж мэдсэн болоо? Ва, гоё юм дээ. Жимэд баярлаж ирсэн үү? Одоо хаана идэх болж байна? Үнэртэй биш дуусчихсан гэнэ. Аль хэдийн үү? Дэм гэрээ. Яаж яваа болоод мэдчих. Битгий санаж яваа. Юу хийх хүүхэд. Миний зөв байж. Хуучин найз охинтойгоо хамт хүүхэдтэйгээ уулзах хэрэгтэй. Манай хаалтай. Бурхан минь. Аян бай. Сайн байна уу? Мөнсөгөө. Чамд хатуу хандсанд уучлаарай. Хурдан нааш ир. Нааш хүрээд. Хөр. Байз. Жунхи энэ. Юу?